Нэгэн өдөр найзууд дөрвөн улирлаар аялаж тоглохоор явлаа. Сайн байна уу? Сайн уу? Тиш, энэ юу дуугарч сонстоо? Ингэж цас дуугарч байна. Өвөл цаас ороход хүүд байдаг. Хоёулаа хамтдаа тоглох уу? Тэгье. Хоёулаа тийш явцгаая. Энэ юу дуугарч байна? Хавруулаад шувуу дулаан орноос нисээ ирж байна. Шувуу чив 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 дуугарч байна. Хоёулаа манад очиж тоглох уу? Тэгье, хамтдаа тоглолцгоё. Хөөх, ямар ширүүн бор орж байна. Сонстоо гэж дуугарч байгаа биз? Тийм байна. Гэж сонсогдож байна. Надад хамт явж тоглох уу? Тэгье, тэгье. Дуртай тоглоё. Намрын улирал салхитай сэрүүхэн байна шүү. Тийм ээ, салхи гэж салхилж байна. Найзаа, хоёулаа манай найзууд руу очих. Тэгье, тэгье. Тэд олуулаа найзалж өдөржин хамтдаа тоглов. Зохиолыг бичсэн багш Эр Оюун Эрдэнэ. Эхийг бэлтгэсэн багш Б Пүрэв Цэцэг. Багш Эр Оюун Эрдэнэ. Зургийг зурсан бэлтгэл А бүлгийн Д Бишрэлт. Б Оч тулга. Дуу оруулсан бэлтгэл А бүлгийн Ж Од баяр. О Ухаан бэлэг. Б Тинүү. Г Эвсүү. Бэлтгэл Б бүлгийн П Сэрод. А Чингүн. М Мөнх Дэлгэр. А Ирээдүйд төгс. Багш Б Тэгш Жаргал. Нийслэлийн хүүхдийн 24 дугаар цэцэрлэг 2025 он.